Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлээр шүдээ угааж сурцгаая. Шүдийг бид яагаад угаадаг вэ? Бидний аман дотор байгаа нянгууд булины үрэвсэл, цоорол зэргийг үүсгэж тоохгүй удах явцад шүд унах аюул хүртэл тохиолддог. Та нар шүдний оогоо сонгохдоо дараах тэмдэг тэмдэглэгээг нь сайн ажиглаад зөв оогоо сонгоорой. Хүүхдүүд ээ, сойзоо сонгож авахдаа өөрийнхөө үүдэн хоёр шүднийхээ хэмжээтэй зөөлөн үстэйг нь сонгож аваарай. Оогоо араас нь шахна. Өөрийнхөө чигчий хурууны хумсны хэмжээтэй оог сойзон дээрээ түрхэнэ. Усаа хэмнэх зорилгоор аягандаа ус хийж бэлтгээрэй. Хүүхдүүд ээ, та нар шүдээ угаахдаа дараах зааврыг дагаж мөрдөөрэй. Шүдээ угаахдаа сумны дагуу дээш доош нь, нааш цааш нь хөдөлгөж дарааллын дагуу зөв угаагаарай. Анхааруулхад, та нар сойзоо сонгохдоо өөрийнхөө шүдэнд тохируулан сонгоорой. Сойзыг 1-2 сардаа тогтмол сольж хэвшээрэй. Хүүхдүүд ээ, бүгдээрээ шүдээ тогтмол угааж хэвшицгээе.